Сайн мэцхан уу? Эрдэнэсийн эрэл багийн бэлтгэсэн Есүстэй хамт дахин эхлүүлье 31 өдрийн подкастыг та сонсож байна. Сэтгэл зүрх минь чи мөнхийн эзнийг магтцгаа. Түүний тус дэмжлэгийг хизээч бүү мартцгаа. Дуулал 103-ын 2. Энэ 30 хоногийн турш бидэнтэй хамт байхдаа та мөнхийн эзэн таныг хизээч ямар ч үед орхидгүй гэдгийг анзаарч мэдсэн байхаа. Таны зүрх сэтгэл сүнс санаа бодолд нь үргэлж түүнд талархаж баяр хөөрөөр дүүрэн байх болтугай. Учир нь мөнхийн эзэн цаг үргэлж зөвхөн сайн сайхныг бидний төлөө бэлтгэсэн байдаг. Харин бид зөвхөн түүнд л итгэж найдаж, түүнийг л сонсож, чагнаж сурах нь чухал билээ. Их эзэнтэйгээ ярь. Их эзэн минь, биднийхээ төлөө та үргэлж сайн сайхан бүхнийг өгдөгт баярлалаа. Таны бидний төлөө хийсэн тус дэмжлэгийг цаг үргэлж санан дурсаж бай. Үр хүүхдүүддээ таны тухай сануулan зааж сургаж бай. Энэ бүхнийг Иесусийн нэрээр гуйлаа. Амен.